байнгын хурооны дарга ирхэн гишүүдээ, Монгол Улс Азийн Хөгжлийн банк хоорондын 8 сумын бүтчилсэн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрийн төслийг Монгол Улсын засгийн газараас Улсын хурлын холбогдох байнгын хороо тааж өсөлцгөр 2022 оны 12 сарын 7-ны өдөр ирүүлсэн. Эдийн засгийн байнгын хороо 2022 оны 12 дугаар сарын 20-ны өдрийн хурлын дээр хэлэлцээрийн төслийг зөвшөөрч саналдыг илчлээ. Төсөл санхүүжилтийн зүгээс энэ хөрөнгө оруулалтын хөтөлбөр хөдөө аж ахуйн салбарын ногоон санхүүжилтийг дэмжих, бэлчээрийн менежментийг сайжруулах, түүнийг хяналт тогтолцоог бүрдүүлэх хөтөлбөр турсан арга хэмжээнд 15 аймаг, 34 сумын 49 байршилтай хэрэгжүүлэхээр төлөвлөснийг дурдсан байна. Байнгын хорооны уралдаан хэлцгүүд Улсын хурлын гишүүн Батлуут оюун чимэг цогтгэрэл наад хөтөлбөр турсан арга хэмжээг хэрэгжүүлэх байршлуудын талаар зээлийн зорилтыг хэрхэн ойлсон талаар олон улсын төслүүдээр хэрэгжүүлж байгаа төслүүдийн үр дүнгийн талаар асуулт асуулж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүнд орж ханд олон улсын байгууллагаас төсвийн алдагдлыг нөх, валютын нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр багхүүтэй урт хугацаатай зээл буцалтгүй тусан төсөлгөлтийн хангалттай авч үр дүндээ хэрэгжүүлэх зарцуулах нь зүйтэй гэсэн сандыг хэлсэн болно. Монгол Улс Азийн Хөгжлийн банк хооронд Азийн хоорондын аймаг сумын бүтэлсэн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрийн төслийг зөвшөөрч саналаар хандлуурахад эдийн засгийн байнгын хорооны хуралдаанд орсон гишүүд нь олон хөцөлцөлтийг дэмжиж санал түгэнэлтэд аюулгүй байдал гадаад дотоодын байнгын хороонд гөрвөлгөө шийдвэрлэсэн. Анхаарал тавьсан баярлалаа.